Хөөе, миний дүү хизээ ирсэн. Сая хари ирээд. Аа, за. Би нөгөө нэг өнөөдөр найзлуугаа тань танилцуулна гэдсэн. Ээ, Балдраа, өнөөдөр үлээ. Тийм шүү дээ. Та өрөө байж нэгдтэй. За, хаана ажил дээр байж штэ. Тэгвэл орой уулзъя заяа. За, за, за. За, өмсөе. Та нэг эвтэйг хувцас өмсөөрэй. За, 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 за. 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 Өнөөдөр үлээ. Хөөе яра. Хүй. Хатаа үлээсэн үү? Оо, гайгүй, гадаа гоё шүү дээ. Харин гоё дулаарч ч тээ. Өнөөдөр хатаа уулзсан шүү дээ. Харин тийм ээ, тий. Жохон сандраад байна би. Аа, гайгүй шүү дээ. Хамгийн гол нь манайх ч нөгөө нэг эрэгтэй хүнийг машинаар нь дүндэг байхгүй юу? Эрэгтэй хүн машинаа гоё цэмгэр авч явж гин үгүй юу гэдгээс нь л тэгэл тухайн эрэгтэй хүн гайгүй байна үгүй юу гэдэг үнчдэг. Тэгвэл харин өнөөдөр машинаа янзлуулад тэгээд бүр угаалга мугаалганд оруулаад тэгээ бүр өстой гоё додгор үлзээ тий. Тэхүү. За, тэгвэл хоёул орой уулзъя заяа. Байна уу? Андаа нөгөө нэг гайгүй газар чи хаана гэдлээ? Аа, тийм. Тэгээ, тэгээ, тэгээ. За, тэгвэл би тэгвэл За, сайн байна уу? Аха. Хөөе. Би чамтай юм яриад байна. За, байж байгаа. Аха. За, ойлголоо. Байж байж. Хөөе. За, би эргүүлээд ирэн, хүн яагаад вэ? Яасан, миний дүү? Миний дүү? Ха, миний дүү гэж. Хөөе, би ми юм харагдж байгаа байдал нь ийм болохоос биш. Би чамаас хөгшин заяа. Аа, за. Хөөе, чи яах гэдэг вэ? Чи энтхийн ажилтан мөн үү? Тийм, тийм, тийм. Яасан, яасан ер нь? Тий, би танаагаар үйлчлүүлэх гээд байгаа байхгүй юу? Аа, за. Тэгээ үйлчлүүлэгч хаан гэдгийг бол мэднэ үстэй тий. Тийм, мэднэ. Тэгээ чи яагаад дуурч ятаад ингээ үл тоогоод байна намайг? Гүг, би үл тоогоогүй шүү дээ. Би уцаар ярьж ирсэн шүү дээ. Тэгээ үл тоогоогүй л чи намайг дагуулад энэ машин тэргээ би үзүүлмээр байна шүү дээ чи. За, за, машины янзлуулах гэж байгаа юм Чи уу одоо тий? энэ залуу хүн байж наа гиз мэцээ таталтаа ёо. За, уушлаа. За, энэ иш иш энэ энэ хаалгаар ороорой та. Энийг ажилгүй пэндээс юм бүр. Тийм, чи. Би юу юм чи шиг юм нэстэй. Айгаа амар гар. Аа, за, яасан. Нэг намайг харг болгон чи ингээд юу ч хийхгүй зогсоод байгаа байхгүй юу? Чи нэг ажиллаа сэтгэл зүрхнээсээ хийгээд нэг хөдөлгөөнтэй байвал өө. За. Чи турна өө. За, уучлаа. Уучлаа, гиз гүзэгээ дат. За. Бүр нэг залхуурсаргаа тархан болцсон. Танах чи энэ бас хөөрхөн кофе шоптой юм шиг юм. Би кофе уумаар ах юм. Энэ манай хүлээлийн өрөө дээрээс нь кофе ууж болно. Би хүний дуудах заяа одоохон. Чи юу яах гээд байна? Түрүүнээс хойш хүний дуудыг ингээд хийе. Би юм хийхгүй л гэдэг юм. Чи кофе найруул та. За. Би харчи. За, за, за. Чи хурдан яваад гал та. Урд педалцэдэх юм. За. Дууссан юм уу? Ямар удаан юм бэ? Явах хэдэн асуудал болохоор тэнхлэг нь орохгүй байна. Орохгүй байна. Воо. Энэ чи нөө ийм гоё ажиллаа мэдэж байгаа шүү дээ. Одоо яасан гэж үлдсэн юм чи яар та. Явах хэдний ангийн онцлог нь ороог болохоор тэнхлэг нь болохгүй байна хаа. Тэр энэ мөн өстө ингээд юу ч мэдэхгүй. Чи арын хаалгаар орж ирсэн үү? Би чам өстө өнөөдрөөс тайван байхгүй зөө. Чи энэ доош ордоо. Яг үзээдэх. За. Яг сэтгэлээсээ үзээдэх чи. За. Хайч ч юм. Бацаа. Бүх нэг шиж юм бацаа. Хой, мэдөө. Маш. Энэ түрүүн чамтай хамт байгаадсан юм нэг пэндээсэн богдоосон бацаа хааш явж юу? Юу, хажуу талын автомол руу орсон. Та автомолтой юм уу? Тэ. За, за, ажиллаа хий. За. Ахыгаа машиныг сайн үзээрэй. Моцаныг олж байгаа би чанаална. Ой, автомол нь өстой гоё юм биш үү? Мм мм. Зэвүүн. Зэвүүн мó пинтэсэн банд. Тэгээ чин чин. За, яасан? Өө. Яасан, миний дүү? Үгүй, миний дүү гэж. Нэ, за. Чи ми машин тэрийг янзлах гэсэн яава? Үгүй, би хүн хэлээ таатгцсан байгаа шүү дээ. Би чав хүн даатгах гэсэн үү? Өөрөө хийгээд гэсэн үү? Өөрөө хийгээд. Энэ тэгээ юу хийж байгаа юм чи? Үгүй, би бас энэ машин янз бас машинуудаа хараад. Гэтэ яг танах энэ автомол зоолч юм бол бас гайгүй гоё юм би. Манай хаа энэ хажуу талдаа бас авто угаалгатай. Өө, тийм үү? Тийм, дээрээс нь таны тэр орсон чи авто сервис байгаа үсттэй. Тийм. Цааталт нь Япон задаргааны сэлбэг байгаа. Өө, тийм үү? Тийм. Энэ хажуу талдаа Ананд гээд Вьетнам сууртай. Өө. Амар гоо үсттэй. Манайх чи ирсэн хүмүүс чи ингээл энд эндээс ингээл юм зам хайлаа майлаа ингээл амар стресс хийдэг байхгүй. Манайх тэр ирээ бүх юм нэг доороо болохоор бүр оо ямар амар ямар хэрэгтэй ингээ. Одоо таны машин дээр ямар нэгэн асуудал гарна штэ. Тэнгүү задаргааны сэлбэг энэ тэр цааталтаа. Аваачаал угсраал хийгээд өгч. Ямар нэгэн асуудал гараа таны машин чи мөргөлдөх юм бол манайх нь Вьетнам сууртай. Чи одоо ямар муу амтай зураахгүй чи юу? Зүр би зүгээр санал болгол хийсэн. Үгүй, уг нь яг гоё амар юм а. Тэгтээ ийм гоё газар чам шиг ажилтнтай байхаар одоо ямар нэмэр байна хөөе. Дурак минь ээ, ажил төрлөө хийдэ чи. За, за. Одоо яг миний нүдэн дээр хийн заяа. За. Би чам өнөөдөр өстө 50 хонуулахгүй за. Сайн байна уу та? Харин танаа энэ газар чинь надад их таалагдаад өөрөөс чаар юм асуух гэсэн. Аа, за. Оо, муу. Пиндисэн банд. Чи эн чи юу хийж байгаа юм? Юу хийж байгаа юм гэж Чи юу яг намайг яг өдөөд юм те. Тэ? Чи намайг өдөөд юм те. Ажил чи нөө хулгай их чи юм юу нь яах гээд өөш. Хүй хайраа. Хүй хайраа. Хүй хаа. Хайраа. Ага. Болцсон шүү.